За уул нь энэ хэрлэн тоон орхон анги төсөл бол ер нь бол эхний ээлжинд одоо хэрэгжээсэ гэж ингэж хүсэж байна. Хэрэгжчих юм бол маш олон асуудлуудыг шийдэх юм төслүүд байгаамаа. Тэгэхээр ер нь бол нөгөө сая та санхүүжилтийн асуудал дээр бас жоохон дутуу хариулчих шиг боллоо. Оюут толгой санхүүжүүлэх нь хэвээрээ юм уу? Энэ талаар яриа хэлцлүүд хийгдсэн үү? Тэгээ түрүүний асууснаар одоо яг нийгмийн хариуцлагын хүрээнд хийж гэнэ үү? Эсвэл суудхан одоо тооцох хэлбэрээр явж гэнэ үү? Эсвэл буцалтгүй хэлбэрээр явж гэнэ үү? Энэ дээр тодорхой одоо ярилцсан зүйл байгаа юу? За, Гантамар сайд хариулъя. Хэрлэн тоонтны хувьд бол яг техник эдийн засгийн үндэслэлийн зардлыг бол оюутлогоо нийгмийн одоо чиглэлээрээ хийж байгаа. Хөрөнгө оруулалт гэж ойлгож болно. Техник эдийн засгийн үндэслэл гараад байгаль орчны үнэлгээ энэ төр нь гарахаар хэрхэн мөнгөө одоо шеэрлэх вэ гэдэг зүйл нь тусдаа яригдана. Яг өнөөдөр яриад хоёр тал суугаа шийдсэн зүйл бол хэрлэн тоонт дээр алга байгаа.